Автомашин болон автосэлбэг хэрэгсэл, техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчид ээ. Зар мэдээ сурталчилгаа сайны редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжит нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүргэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан реклам зар сурталчилгаанаас танилцуулах гэж байна. Одоо та бүхэнд Чингүн Travel компани аяллын талаар танилцуулъя. Чингүн Travel компани мартагдашгүй аяллыг бүтээцгээе ураан дор дараах аяллуудаар та бүхэнд бэлэг барьж байна. Манай аялалд хамрагдсан хэн боловч сэтгэл хангалуун байдаг. Яагаад гэвэл бид та бүхэндээ зориулан хамгийн хямд тохь тухтай аялал мөн хамгийн үзэсгэлэнтэй сайхан газруудыг үзүүлэхээр зорин ажилладаг билээ. Бид уран дулаан цаг ирж байгаатай холбогдуулан дараах аяллуудыг төлөвлөсөн. Үүнд Хайнан аялал, Бээжин, Шанхай аялал, Хөх хот ба Ордос, Итгэлт гамб Улаан үүд, Маньчжур аяллуудыг та бүхэнд санал болгож байна. Хаяг 6 дугаар хороо 25 дугаар эмийн сангийн баруун талд Көгшүү таавар 1301 тоо, дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 99 90 89 29 85 89 89 29. Одоо та бүхэндээ соёл урлагийн их сургуулийн Бадмаараг ахлах сургууль элсэлтээ авч эхэлсэн байгаа мэдээллийг танилцуулъя. Соёл урлагийн их сургуулийн Бадмаараг ахлах сургууль нь дараах чиглэлүүдээр элсэлтээ авч байна. Хөгжим, хөгжмийн онолын мэдлэг, хөгжимдөх ур чадвар, дуулах ур чадвар, сонсгол ой тогтоолт, бүжиг, бүжиглэх ур чадвар, сонсгол, ритм, хэмнэл, ой тогтоолт, уян хатан сунгалтууд, биеийн гал барь, ерөнхий хөгжил, сэтгүүлч хөтлөгч, хэл ярианы хөгжил, утга, уран зохиол, найруулга зүй, дүрслэх урлаг, хар зураг, уран зураг, зохиомж, жүжиглэх урлаг, хэл ярианы хөгжил, биеийн хөгжил, сэтгэхүйн хөгжил, хөгжмийн боловсрол, жүжиглэх ур чадвар чиглэлүүдээр элсэлтээ авч эхэллээ. Элсэгчид бүртгүүлэхдээ төрсний гэрчилгээний хуулбар 3-4-ийн хэмжээтэй цээж зураг 4%, шалгалтын хураамж 15 мянган төгрөг, сурагчийн тодорхойлолтыг бүрдүүлнэ. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 99 15 88 39 70 тэг 33 89. Одоо та бүхэн 4-р сарын 26-нд бүхий өргөөнд тоглогдох Энхрийн үрсээ халуун сэтгэлээр өлгий цэцгөөе хандивын тоглолтын талаарх мэдээллийг хүргэе. 4-р сарын 26-нд бүхий өргөөнд тоглогдох Энхрийн үрсээ халуун сэтгэлээр өлгий цэцгөөе хандивын тоглолтод та бүгдийг урьж байна. Та тоглолтын тасалбарыг худалдан авснаар Сонгино-Арвихан дүүргийн 22 дугаар хороо тахилтад баригдах 100 ортой эмнэлгийн бүтээн байгуулалтанд хандив өргөх болно. Энхрийн үрсээ халуун сэтгэлээр өлгий цэцгөөе эмнэлэг барих аянд нэгдэж эх орныхоо хөгжилд өөрийн хувь нэмрээ оруулахыг байгууллага хамт олон гэр бүлдээ уриалцгаая. Урлагийн бүх одод нэгдэж байна. Тоглолтын талаар дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл 99 74 80 16 91 36 тэг 5 тэг 2 88 82 40 51 дугаарын утсанд хандана. Одоо та бүхэндээ Дакон төвийн мэдээллийг танилцуулъя. Дакон төв нь халаалтын зуухны үзэсгэлэн худалдааг явуулж байна. Цахилгаан тогоо, нүүрсний зуух, ширмэн зуух, бойлер ус халаагч төрөл бүрийн насаасууд маш олон төрлийн сонголттойгоор тус үзэсгэлэнд маань худалдаалагдаж байгаа бөгөөд Вила насоосууд онцгой хямдралтайгаар худалдаалагдаж байна. Хаяг Баянгол дүүрэг 8 дугаар хороо Нарлаг 5 Дакон центр, холбоо барих утас 94 11 38 38. Одоо үзэгч та бүхэндээ барилгачин Минж компанийг танилцуулъя. Барилгачин Минж компани хаврын урамшуулал 15-аас 25 хувийн хямдралаа зарлалаа. Зуслангийн байр 1 м квадрат нь 280-аас 350 мянган төгрөг, өвлийн хаус 1 м квадрат нь 650-аас 850 мянган төгрөг. Канад технологийн гам ба модон арга бүтецтэй хаус захиалгаар чанарын өндөр түвшинд барьж гүйцэтгэнэ. Захиалагчдаас азтан шалгаруулна. Захиалга авах утас 99 тэг 6 44 98 91 62 тэг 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 3. Одоо үзэгч та бүхэндээ Орос барилгын материалын худалдааг танилцуулах гэж байна. Красланд брэнд нэр нь хүртэл өөрийгөө илэрхийлэх Орос брендийн эмүүлэс будаг модны лазер лакийг зах зээлийн үнээс хямд борлуулна. Чанар нь хэрэглэхэд мэдрэгдэж урт хугацаанд чанараа тэр чигээр нь хадгалдаг ба энэ нь эдийн засаг технологийн хэмнэлт болдог. Байгууллага болон хувь хүмүүстэй хамтран ажиллана. Мөн Оросын холбооны улсын шал ба хана тэгшлэгч, газобетоны цавуу, гипс хавтангийн чигзээс Орос гадна дотор хаалга, рейк зарна. Мөн барилгын дэлгүүр болон жижиглэнгийн лангуунуудын эзэдтэй хамтран ажиллана. Холбоо барих утас 96 9 11 9. Одоо үзэгч та бүхэндээ Кон Инженерс компани халаалтын тоног төхөөрөмжүүдээс танилцуулъя. Дэлхийн хөгжилтэй орнуудад сүүлийн үед ихээхэн дэлгэрээд байгаа цахилгаан эрчим хүчээр дэмжигдэх халаалтын шийдлүүдийг манай компани үйлдвэрлэгчээс албан ёсны эрхтэйгээр та бүхэнд хүргэж байна. Монгол улсад халаалтын олон төрлийн шийдлүүдийн тэр дундаа цахилгаан халаалтын хэмнэлттэй арга технологийг нэвтрүүлэн айл өрөх албан газруудад санал болгохын тулд манай компани судалгааны баг олон жил ажиллаж байгаа билээ.. Бид шалны бүх төрлийн ялтсан халаалт, халаалтын кабель, энгийн карбонон болон өндөр карбонт халаалтын шийдлүүдийг Монголд анх нэвтрүүлж эхэлснээс хойш манай Солонгос дахь үйлдвэрлэгчид бүтээгдэхүүнээ тасралтгүй сайжруулсаар байна. Шинжлэх ухааны хамгийн сүүлийн үеийн дэвшилтэт технологи бүхий бүтээгдэхүүнийг хэрэглэгчдэдээ нийлүүлэх боломжтой боллоо. Та бүхэнд шалны карбон цахилгаан ялтсан хавтан халаалт мөн таазны инфра улаан туяаны халаагуурыг санал болгож байна. Үзэгч та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл 91 33 44 30 91 19 44 30 дугаарын утсанд хандана. iHouse компани 2017 оны ээлжийн захиалга авч эхэллээ. Канад хаус, блок хаус бүрэн дутгамал хийж гүйцэтгэнэ. 5 дугаар сарын 1-ний хүртэл урамшуулалтай. Холбоо ярих утас 91 91 62 40 91 1 62 40 99 99 44 40. Одоо үзэгч та бүхэндээ Испани харш компани Мишель апартмент хотхоныг танилцуулъя. Мишель апартмент орон сууцны 1 м квадратын үнэ нь 1 сая 450 мянган төгрөг бөгөөд 8% зээлд хамрагдах боломжтой. Тус орон сууц нь бетон каркасын хийцтэй 2 орц бүхий 6 давхар 96 айлын тохилог орон сууц юм. Хотын төв цэгээс 4.5 км-ийн зайтай төв зам дагуу байрлалтай автомашины дулаан гаражтай гадна талдаа зогсоолтой газар хөдлөлтийн 8 балл тэсвэртэй бүх айл нар үзэхээр байрлалтай. Сүүлийн үеийн технологи бүхий шал цонхтой байршил Баянзүрх дүүрэг 5 дугаар хороо 1000 оюутны байрны хойд талд зам дагуу 82 дугаар байр. Холбоо ярих утас 99 65 59. Одоо та бүхэнд Дархан өргөө хотхоны мэдээллийг танилцуулъя. Одоо үзэгч та бүхэндээ Дархан өргөө хотхоны мэдээллийг танилцуулъя. Дархан өргөө хотхон нь 12 давхар 60 айлын орон сууц бөгөөд давхартаа 5 айл байхаар төлөвлөгдсөн. Өрөөний зохион байгуулалтын хувьд нэг өрөө 32 22 м квадрат, хоёр өрөө 46 48 м квадрат, 52 6 м квадрат, 65 48 м квадрат гурван төрлийн сонголттой, гурван өрөө 72 64 м квадратын сонголттой байна. 1 м квадратын үнэ нь 1 сая 900 мянган төгрөг. Хаяг Сүхбаатар дүүргийн 9 дугаар хорооны нутаг дэвсгэр шинэ зам дагуу байрлалтай. Утас 99 60 74 94 88 60 74 80. Дулаахан байр хотхон нь 2018 оны 1-р улиралд ашиглалтанд орох 3 дугаар ээлжийн 240 айлын орон сууцндаа захиалга авч эхэллээ. 8% уян хатан зээлд хамрагдах боломжтой. Хаяг Хаан уул дүүрэг нисэх буян тухай нэгийн хажууд холбоо ярих утас 95 2 88 88 83 2 88 88 80 32 88 88. Хотын А зэрэглэлийн бүсийн хамгийн хямд чанартай улсын комисс хүлээн авсан дулаахан саруулхан орон сууцнд цөөн байр үлдлээ. 3 4 дугаар хороололд Сотын байранд байрлалтай Twin House Construction компани дулаахан байр хотхоны 77 айлын орон сууцны барилга нь газар хөдлөлтөд тэсвэртэй. Дутгамал төмөр бетонон каркассан хийцтэй барилга үсрэлтийн ажлыг тухай бүрт нь мэргэжлийн байгууллагуудаар хянуулсан. Галын дохиолол болон домофон системтэй айл бүрт хүрэлцгүйц дулаан гараж хүүхдийн аюулгүй тоглоомын талбайтай. Ногоон байгууламжтай 37-оос 50 м квадрат орон сууцнаас та сонголтоо хийгээд гал тогооны тавилга, цахилгаан бараа, урьдчилгаа төлбөрийн хөнгөлөлт, дулаан гаражийг 10% хөнгөлөлт зэрэг олон хөнгөлөлтийг эдлэх боломжтой. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 95 2 88 88 83 2 88 88 90 32 88 88. Үзэгч та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан реклам зар сурталчилгаанаас тайлбарлалаа. Үзэгч та бүхэн маань зар мэдээ сонины шинэ дугаарыг Улаанбаатар хотод байрлалтай сонин борлуулах 200 гаруй цэг мөн номын сүлжээ их дэлгүүрийн салбар дэлгүүрүүдэд хандалтгийн худалдан авах боломжтойгоос гадна EPC-г зар мэдээ цэг линкэд хандаснаар онлайнаар зар мэдээ сонин худалдан авч өөрийн цаг заваа хэмнэх бүрэн боломжтой. Өнөөдрийн дугаар маань энэ хүрээд өндөрлөж байна. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс.